За тэгэхээр яг хөө Улс Баатар битээр үхт түүхээ сөхүүл бас юм ярил л та. Би бол 1999 онд улсын хурлах Монгол Ардын Хувьсгалт намын бүлгийн ажлын албанд хуулийн зөвлөхөр ажиллаж байсан. Энэ нь 2000 онд одоо Монгол Ардын Хувьсгалт намд орж ирээд инхээр даргын ерөнхий сайдын зөвлөхөр орж ирсэн. Тэгээ яг төрийн нарийн бичгийн дарга болсон. Би засгийн газрын хэрэглэх газрын тэргүүнд дарга гэж ажиллаж байсан хоёр л доо. Үхт түүх яриад юмаа яривал ярил л та. Төсвийн хулгай төлөвлөлтийн асуудал ярих юм бол Увс аймгийн төсвийн асуудал яригдчихэл байна. Олон нийт ярьж, хэлж, зөв төсвөл, зөв тооц. Яагаад дарга дагсан төсөв хийгээд байгаа юм бэ? Яагаад энэ төсөв чинь дарга дагсан давтгалсан юм төсөв болчоод байна гэж би яриаг байхгүй. Улсын хурлын гишүүд яриад нь шүү. Ард нь хүмүүс, иргэд олон нийт хүмүүс яриад нь шүү. Баримтаар шүүмжилж. За одоо Улсын хурлын гишүүн бол Усан Цэрэнгийн их амглан асуулт.